Хай бүгдэнд нь шөнө өдөр өглөө минь. Өнөөдөр та бүхэндээ Дангумын домог гэх тулаант адалт явдал боловч уншаад хизээч үйдхаргүй манганы эхний партаа ярьж өгөхөд бэлэн болжээ. Лайк болон сабад орсон бол бичлэгэнд орцгоё. Мэдээгээр сул явах гахаа нэг охиныг чирээ дотор үүмэн тарьж байгаагаар эхлээд энэ бол би гэсээр зурлал солигдоход хуруундаа нэг сонин бүгжтэй мэдэн дээр чирэгдэж байсан охин чирж байсан гахаа нэг царилэг залуугаар сонин зарилцсан сууж байснаа. Охины шугам нь гэрэл цацруулсан чинь энэ байна гэд манай гуравч нэг хонгил руу орон өөдөөс нь ирэх сүнсийг пойлдод алчхна. Алчхан шижтэй сүнс юм чинь устгах гэвэл дээр юм болов. За юун сүнс гэрэл мэрлвэ гэж бодж ивэл манай гур хүн дарагдаггүй хорон сүнс алах ажил цагийн ажил хийд юм байлээ. За бүр ихнээс нь ярьж өгвөл эртээр үед анх Баавга бар хоёр бурхны хүүгээс бид хоёр хүн болмоор байна гэхэд нь бурхны хүү 100 хоног ариун өмгөөрт саримсыг идээд нар үзэлгүй агууд байвал хүн болно гэснийг нь дагсан ч бар 7 чоноглог цогтож Баавга бурхны хүүгийн үгэнд итгэн хүн болж чадан Үньё гэдэг нэртэй болж Үньё бурхны хүү хоёрын дундаас ирээдүйн Солонгосын хаант улсын үндэслэгч болох Дангун Вагом эрүүл чирэг хүү төрлөө гэж авсан. Ууг нь бурхны хүү байж амтан за тэр ч яхав Дангуны энэ домогт яригдаггүй нэг хэсэг байдаг нь энэ талаар сонсон босод амьтад ч ирсэн боловч ихэнх нь 7 чоноглыг цогтож үнээсээ болоод хүн болж чадаагүй амьтад хүмүүсийг гихтэж хүмүүсийг хуурч хүн болох хүсэлтэд хөтлөгдөн хүний илийг идэж заримдаа бүр үзэн ядалттай араас нь ирдэг байв. Тэдний нэг болох 9 сүлт хүнийг анчин эмигний зээг тэрвэрчихсэн. Чи хаашаа чаравсан зээгийнхэн хүүг оноо эдрийг амхандаа барьцаалах хайцсан чинь эмгэн давхар харавчдаг. Яагаад давхар харавсан бэ гэхээр энэ нь хүнд үйлчлдэггүй зөвхөн араатанд үйлчлдэг сум юм байна лээ. Хар үнэг бол тэгээд хүн болж чадаагүй те амтын хിവэрэ болохоор тэг өгөж байгаамаа хөрхий. Эцсийн мөчтөө харавж алсан эмхтэй үнэ гэж одоо. За эмхтэй үнэг чинь ганцаараа байгаагүй хөвлөд нь зулцгам нь байсан ингээл зээг нь 17 наснда хөхлөөр хараачихдаг. Зураглалт солигдож нөгөө охин чинь 17 нас хүрэх ба нэр нь ийн нараа шүү. Одооноос нараа. Өрөөдөд сэрэл хоцорлоо гэж явахтаа бэлтгэтэн нагц ах ээж хоёр нь төрсөн өдрийн биелхийг өгдөг. Амар баярлал нагц ахынхаа өгсөн бэлгийг харсан чинь 10 кг гентил. Нараач өөрийнхөө хүссэн юм өгөөд тахтай яахвтай гэл айгу ууртай. Тэгэл ээжийнхээ зүйлт авсан гэдгийг сонсоод вау гэл амар баярлал гарсан чинь хараал зайлуулдаг зүйлт. Нараач сургууль дээр ирчихсэн хичээлд орж байна. Завсарлагаан болоход ялгаагүй л өдөр байна да эдрэл явж исэн. Нэг бөмбөг өнхрөөд ирэхээр нь буцаагаад явуулах гэсэн гутлан сугарч нисээд нэг цэнхэр үстэй өндөр залуугийн тэгээд яг толгойг нь ондог бүр. Энэ бандыг Гүньё гэдэг нэгдүгээр анги. Одооноос Гүнэ. Тэгээ ингээд амархан нэрээр нь дуудаад явчих юм бол надад ч уншихад амархан та нарт ч гэсэн тогтооход амархан шүү дээ. За ингээд дахин нэг шинэ гол дүртэйгээ танилцсан юм чинь буцаад вебтүүн рүү орцгоё. Гүнээ нарагийн гутлыг өгснөө хараалынх нь мингхүү сорвгхүү тэмдгийг нь харцгаад ойртож үнэрснэ. Үнэрлэж байсан үнэр байна. Гэчээ сургууль руу орчихдаг. Тэгсэн чинь тэнд байсан охтууд нь гүнээ дэргэл сүүд. Нараа чарын өөрөөс нь яг юу үнэрцнийг гайхаал нэг модонд хөрсөн чинь хараал юм шиг байгаа нэг хар юм гарч ирснээ хараал үйлчлэхэд 4 цаг үлдлээ гэл амар эвгүй энэдэг. Тэгсэн чинь энэ хоёр чинь нэг анги тэгсэн бүр хажуудаа суудаг болж таарсан. Манай хүнд гүнээ айгүй таалагдсан юм шиг байна лээ. Гүний спорттоо сайн бичиж байгаа нь хөртөлтөг эдрэгэл дэвтрийг харсан чинь нөгөө дөг гүнийн дэвтэр дээрээ бас ягаад самарлаг үнэртдэг вэ эдрэгэл биччихсэн. Бас нараатай ярьж байгаагүй дандаа өөртөө ярьдаг. Тэгэл за энд сонин гай байна да гэл хичээлээ тараад хогоо аях гээд явж исэн чинь хойноос нь дуудснаа. Би үнэрийг чинь олсон. Үнэгний үнэр. Үзүүн дээрх чинь үнэгний хараал бидтэй гэсэн нараа өгөх хүртэл 5 секунд тэгэл нараа ч ээжийнхээ хараалын тухай бодсон чинь юу нараа өгөхөд 4 секунд, 3 секунд, 2 секунд, 1 секунд гээл тоол дуусуугүй хараалд эзэмдүүлсэн жолооч тоосон хангалтгүй ороод ирдэг. Яг дайруулчлаа да гэсэн чинь гүний аварч чаддаг. За тэгээд энийг үзээд айгүй баярлсан нэг юм нь Солонгос драманууд дээр хамт амьдрж болох юм дээр түлхснээ өөрөө дайруулж мариулаад байдаг да. Гүний яг тэгж тэнэгтгийн оронд ингээд цаашаа тэрвэрэд хамт үсгэсэнд нь амар баярлаад байгаа юм. Гүний босвол машины урд тал руу явсан чинь байхгүй. Нарагийн бин хөвтж идэг. Гүний очсноо сэрээрээ гэл зөөлхөн биш заяа. Тэг бүр 1-2 ч биш бүр ингээд угсруулад амар чанга алгадаад байдаг. Нарагийн сүнс тэгээ тэрийг нь хажуунаас нарчгаад ямар өвчтэй хүүрвэ гэж бодож байгаа юм шин. Тэр гаргаж байгаа царай марайг нь л харч. Тэгсэн нөгөө хараал чинь бийжэл амар том биетэй болсноо. Ямар удаан хөлөөв. Ашгүй анчны үр хойж 17 хүрлээ гэл нарагийн маань сүнсийг ороод өргөөд ядчихад ямар эвгүй өргөөд за тэр жижи боллоо юу да гэсэн чинь гүнээ нөгөө үнгээ ганц өхөөл нараг суулчихж байгаа юм чинь.
Гүний ихтэй бүр арай л мэдрэмжгүй заяа. Нарагийн сүнсийг дээрээ эргүүлж байснаа толгоогоор нь биерүүн савчдаг. Энэ ихтэй бүр арай л агуулд тийм амар ширүүнж байгаа шиг. Тэгсэн нэрэл тэр нь бүтээд нарагийн сүнс биедээ орчдөг. Нараач гүнийг өрөөнд ухаан ороод юу болсноо ч бодож амжаагүй байхад нь юуг өрөөнийх нь гаднаас хоол авсан уу эдэргээд нэг мороод ирдэг. Нараач ч бушуухан шиг шүүгэр өн ордог. Энэ ихтэй бас жоохон сурцтай л ороод за тэгсэн өрөөнд нь бар ороод ирдэг. Бисэог нь хүний хоолой сонссондоо бар байна гэж бодсон чинь нөгөө бар нь ном ногоонуудэрээ нараа руу амар хардаг. Нараа бодгоо би үртлээсэн. Тэгснээ нөгөө бар чинь нарааг хараагүй юм шиг царилаа цаашаа явцдаг. Нараач би ярьдаг бар хараад байна уу да ямар сони юм гэ бодож босоогүй байтал гүний хаалгын дийлгчдэг. Тэгээ шүүгний хаалгыг дийлгцэн. Нараач амар цандраал би сая бар харсан гэсэн нөгөө бар чинь жижигхэн болцсон. Гүнээ юун бар мар эн чинь муужгаа гээл бамбарлаа амар муухаарсан чинь нөгөө бар нь ядаргаавэ гэсэн царай гаргаснаа мяавлж идэг. Нараач гайхаад байж исэн чинь өрөөлөн вау гүнийгийн найз охин уу ингэж нэг ихтэй охин авчрах гэж гээл амар кул ихч ороод ирдэг. За энийгч бол мэдээж гүнийгийн ээж нам ууран одооноос нам ууна. Тэ дагаад хэлээрээ тэ гоё. Нам ууна. Гүнэж нарааг манай найз байгаамаа. Завгүй болохоор одоо явлаа гэсэн чинь ээж нь нарагийн хараалын тэмдгийг харснаа хоол идчихэд яваа гэд аваад үлдээчихдэг. Гүнийгийн гэрийн ихтэй айгүй таймингтэй заяо. Зочны өрөөнд орвуугүй юу хоёр ах нь ороод ирдэг. Том ах нь 27 настай нам гийхан. Одооноос Тахиа. Бага ах нь Хандуу. 2 дугаар анги одооноос Хануу. Энэ том ахыг нь яагаад Тахиа гэсэн тайлбарлахгүй ойлгох хөө. Бөөндөө хоолоо идэл нараад сандраад байжсэн чинь том ах нь тайвшруулаад нэг өндөг өгөхт нь энэ ах цахиус нэгэр юм аа гэсэн хувцсан дээр нь үд байгаар нь автал далвч болж таарсан. Ваа нэрээ цахиусан тэнгэр юм уу гэтэл Тахиа болоод хөвөрчдөг. Тийм. Шууд утгаараа Тахиа. Томч биш жижигхэн Тахиа. Тэгсэн нөгөө муужгай сүултээ жоох охин болоод хөвөрчдөг. Ханууч хоолоо идмээргүй байна. Бүх юм саримстай байхаар залхаж байна гэд гомдлоод бостон ч гэсэн санал нийлсэн чинь намуунагч чимээгүй бай гээл ширийгээ хагартал наалгадаад том бар болоод хөвөрчдөг. Бүр амар том. Энэ идэж хүн болж хөрөхтаа алдаа гарахгүй тул саримс иддэг юм байна лээ. За энэ хэд яг юу вэ гэхээр дангуумын домогт нөө яригддаг хэсэг байдаг гэд амьтдын тухай ярьж исэн да. Тэгээ хүн болж чадаагүй цутаасан амьтдын үр хойч юм байна лээ. Нараач гүнээс чи хүмүүн үү гэсэн чинь гүний зэвүүн инээснэ мэдээж хүн. Гэхдээ нараач тэгвэл энэ амьтад гэсэн нөгөө амьтад нь бүгдээрээ уурлаад хэнийг амьтан гэдэг байна. Чи ярьдаг харсан уу? Бид нар ч гэсэн хүн гэж авсан. Том ахын чи бусдыг гаднаар нь дүгнж болохгүй гэсэн чинь намуунаа ихч хойно нь эвгүй царай гаргаснаа. Чи бидэнтэй учирсан гэдэг чинь хувь тавилан л гэсэн үг. Үхлийн хуурч үнэгний хараалаас зогцсон гэдэг чинь маргаашаас амьдрал чинь шаал өөр болно. Эний хэрэгтэй үедээ үүдэндээ наагаарай. Бидний холбоно гэсэн нэг туулайн зурагтай сахиус шиг юм өгснөө. Одоо хараар орой олчлаа гэд гаргаж өгдөг. Нараач яг хөдөө ийм юм харсан юм чинь нөгөө сахиусын хайснаа хүж байгаа юм шиг гэрлөөгөө гүйж байгаа юм чинь. Тэгсэн нөгөө сахиус нь нисэж ирээд нарийн цүнх рүү орчдөг. Орондоо ороод өнөөдөр юу болсон юмнуудаа бодоод унтаж чадахгүй гэсэн чинь 8:30 болтол унтчихсан байдаг. Хичээлээсээ хоцорчихлоо гэж цайгаач уулгүй бүр гуталмулан суурчсан байхад тоолог автобусныхаа бодол руу гүйдэг. Тэгсэн чинь нэг залуугийн мөрөн дээр амар том толгойтой юм сууж байдгийн. What the fuck нэ гэж харсан чинь яах гээд миний залуураа хараад байгаа юм. Нүдийг чинь ухан шүү гэхэд нараач хараагүй юм шиг царилснаа ундаа гараж ирээд уусан. Нөгөө сүнс нь гайхаж харж байснаа тагийн нэгээд уугаач ээ гэж авсан. Нараач паниктаад автобусандаа суулгүй гутамжаар дүүрэн сүнс харж айжгүйгээл намуунаа их чинь хэлсэн юм бодогдоод л гүйсээр нараач гайхсаар ангийнхаа хаалгыг нийтэл дүүрэн сүнс тэгэл ширлээл арай гэж орж ирэл хичээлээ хийх гэсэн чинь бүгдээрээ нарыг тойр зогсчоод ахлах ангид орчхоод энийг бодож чадахгүй байгаа юм энэ гэл муулаад байж идэл нэг сүнс нь биднийг хараад байгаа мó гэл яг баригдах гэсэн гүний босч ирснээр яаж симэр юм дээ. Rhina Crimson гэдэг аним байдаг да. Тэрэн дээр гардгар бол гарныхаа аурагаар нөгөө сүнснүүдийг хөөд гаргачихдаг. Нараа бөөм баяр болж байгаа юм чинь. Завсалгаанч болж гүнээ төрөний сүнснүүдийг танилцуулаад сүнсч гэсэн хүн шиг сайн муу гэж хоёр янз байдгаа гэл. Амдурмаар байвал ээжийн өгсөн сахиусыг хаалган дээрээ наагаарай гэчихэд явчихдаг. Нараа бол тэр сахиусыг цөмөнд нь байгааг мэдэхгүй болохоор яахаа мэдэхгүй гайхаад үлднэ хөөрхий. Гэртээ хараад нүрээ угаасан чинь гудамж сууж байсан том биетэй бараа өнгөтэй сүнс амтны үнэр гэснээр хаалгын нэвтлэл ороод ирдэг. Нараач нүрээ самдчихсан болохоор ахыгаа гэж бодоод анзаардаггүй. Өрөөлүгөө явсан нөгөө сүнс хойноос нь ирж байгааг хараад өрөөлүгөө гүйж ороод хаалгаасан чинь амттай үнэр
шин сүнсгээл ороод ирэхэд нь ээжийг нь өгсөн зүйлд үйлчлэгч хангалттай бол үйлчлж чаддгүй. Нөгөө том сүнс чинь нарагийн сүнсийг биенээс нь гаргаад яг идгсэн нараач цүнхээрээ савсан нөгөө сахиус нь гараад ирдэг. Гайхаал игчийн хэлснийг санаад хаалга руу явах гэсэн ч сүнс байгаа болохоор чаддгүй. Тэгээл хідэн бал аваад шидсэн нөгөө сүнс нь амар уурлал барьж аваад яг идэх гэсэн нараа шүүний хаалгач гэсэн хаалга үсттэй гээл наас нь нэрэл тэр нь гэрэл цацруулаад гүнээ нөгөө сүнсийг зөхиол гараад ирдэг. Гүнээ бол тий үнэхээр л дилвч зодд юм байлээ. Дилвч зодсон чинь нөгөө сүнснээс ч идүүлсэн сүнснүүд нь гарч яваал үлдсэн хар хэсгийг нэг жижигхэн лацтай саунд хийгээд за би одоо явлаа штэ гэсэн шүүг рүү норчдөг.